Удаан хугацааны дараа уулзаж байна. It goes a little something like. Сайн байцгаана уу манайхан. Энэ удаагийнхаа бичлэгээр манай гэрийнхэн манай намайг үлдээгээд намайг орхиод хөхөд дахин явсан байгаа. Тэгээд энэ удаа хотоос ирэхдээ надад амттай юмнууд авчирч өгсөн. Тэгээд амттай юмнуудыг маань манай дүү надад сонгож өгсөн. За, тэгээд амттай юмнуудаа идэж үзээд оноо өгье за юу. Тэгээд хятад амттай иддэг бичлэгийн маань бараг part 4 болж байгаа за юу. За, тэгээд бичлэгэн дээр орцгооё. Бичлэгэн дээр орохоос өмнө би энэ Италиан чармаа танилцуулъя гэж бодлоо. За, энэ болохоор миний дуртай өнгө байна. Энэ болохоор миний орд байна. Энэ болохоор Don't touch my planner гэдэг байна. Энэ болохоор ийм зүрхэн шигтэй байна. Энэ болохоор ийм цэцэг байна. Тэгээд од байна. Mother of Cats ерөнхий аа зүйл lucky, good luck гэх амжилт гэдэг юм байна. Муу хэл амнаас хамгаалдаг. Oh my God. This is the main. Oh my God. Энэ болохоор миний дуртай тоо байна. Оо, яана. Миний энэ гар жоохон палмастер болсон байна. За, тийм ийм энэ бүр аймар that's the main point байж байгаа. Hello Kitty байна. My family, my love, shit happens, of course. Энэ угаас бүр хүн болгонд байдаг за юу. That's бас. Okay, here's the сахиулсан тэнгэр байна. За, энэ зах. За, тэгээ энэ бугуйвчныхаа утгыг би TikTok дээрээ бүр илүү дэлгэрэнгүй тайлбарлая гэж бодсон саяны хол зүгээр тэгээд юу гэдгийг нь харуулаад өнгөрчлөө. За, тэгээ энэ нь болохоор ийм муурны бөгж байна. Тэгэхдээ ингээ харуулсан цэвэрхэн санагдаад байсан. Look at that. За, энэ чахав. Одоо бүгдээрээ амттануудаа авчираад идэх зүйлэндээ орцгооё. Ээж надад тийм цомцоо явуулж өгсөн. За, байж. Хорыг задарсан юм. Энэ чихэр нь энэ нөгөө нэг манай ширээн дээр чихрүүд гараад очижсэн байхгүй юу? Тэднийх нь нэг юм шүү. Өө. Нөгөө нэг ийм хэлбэрт оруулаад явдаг даа. За, энэ бол зүгээр энгийн байдаг эрзэн чихэр байна. Энд 10-аас 7 заримдаа бичлэг ийм дали эсвэл заримдаа тийш доош болсон, заримдаа зөвхөн шал өөр үсээс гараад юм бол битгий харахаарай. Тэд ерөөсөө хүн болгон авчирдаг ийм чихэр байна. За, тэгээд уг багадаа идчихсэн амт гэж байгаа даа. Хүн байна биш үү үздэгийг. Энийг кино үзэж байхдаа идэх бүр аймар гоё заа. 10-аас 10. Air China-гийн хоол байна. Тэгэхээр тэр нислэгийнх нь хоолыг бүгдээрээ идэж үзэцгээе. Салбидаг юм үзэмтэй snack байх шиг байна. Би үзэн мэддэггүй болохоор мэдэхгүй. Гэхдээ би нэг өмнө хятад бичлэгэн дээр бараг идэж үзсэн баг. Тэгээд ямар амттай энэ ер нь бол гадралж байна. Одоо бас аваа ер нь амт гадарладаг болсон байна. Oh my God. Яг ийм солонгос fries-нууд аймар гоё байдаг. Тэгээд ийм нөгөө нэг ааруул шиг сүүн аймар муухай юм байна. Уух юм би уух надад уух юм авчирсан гэсэн чинь уух юм байна. Йогурт. Okay. Хугацаа нь хаана вэ? За, хугацаа нь ямар ч байсан би нэг уuna. Йогуртаа идэж үзсэн. Йогурт маань юм юу гэсэн. Энийг би одоо тэгээд ингэж задлах хэрэгтэй юу? Ингэж задлах хэрэгтэй юу? Энэ зүгээр ийм саруул байна. Cheers. Хугацаа нь яасан би ерөөсөө мэдэхгүй байна. Энэ нөгөө манай гоё тараг гэдэг чинь яг гоё тараг шиг амтаж байна. Би тэр гоё тараг ингэ цэцэрлэгт явах хоолндоо байнга авч уудаг гэсэхгүй юм. Яг тэр амт яг мó. 10-аас 10. Энийг бараг өмнөх бичлэгүүн дээр ирж үзсэн гэж магадгүй. За, тэгээ нэг гялс задлаа. Гялс хадаад энийг гялс зааж байгаа юм. Үтэн арай биш юм байна. Яг бодож шиг амттай тослог, тэгээд амтгүй тэгтний зөөлөн энэ улаан яг гоё энгийн амт энэ гоё тийм чихэрлэг жимслэг болгож өгч байна. За, төмсөө задалцгаая. Энийг идэнгий кино үзэх юм шүү дээ. К-драма үзээд байх нь шүү дээ. Би бас хоолойны маха авахулсан байгаа. Тэр талаар бас YouTube бичлэг байдаг юм билээ. Коммент хэсэг дээр ингээ хоолойны маха авахуулах тухай асуух юм байвал үлдээгээрэй. My Little Pony Mystery Box. I love My Little Pony. Яа. Ер нь л боломж гарвал үздэг хүүхдийн кино маань. Oh my God, юу вэ? <laughs> Sorry. Би зүгээр чипс хийсэн. Карт зүгээр гарч ирэн, тэгээд ийм хоол хийдэг юм, өглөөний цай юм уу ирдэ штэ 2 км. Чипс байна. Зажлаж мажлсан яг хаан чипс шиг заяа. Тэгээ амт нь болохоор эрдэнэ шиш, зүгээр эрдэнэ шиш л амтаг чинь маш сүүлийн эрдэнэ шиш. Эпплжек гарч ирсэн байна. Бага байхад Эпплжек нэгдүгээр сард төрсөн гээд өөрийгөө Эпплжек гэж ер нь боддог байсан. Стикер юм шиг байна наа. Энийг бодох юм бол энэ арай давс султай юм байна. Гэхдээ бас ялгаагүй, зажлуур мажлуур нь ялгаагүй, амт нь давс султай. Өөрсдөө чипс гинэ. 70 өнөрч чинь. Энэ ингээд идэх тусам амт муухай болдог чипс юм заяа. За 10-аас 2. Савлаа нь ядч гайгүй юм да, 10-аас 2. Юу вэ? Яаж задлах юм бэ? Энэ дахин сар юм болов. Оо, ингэс чи задарчлаа. Би ийм юм идэж чаддаггүй маа. Манайхаа. Юу вэ? Хятад үнэр. Аа, аймар галуу нөгөө тийм. Энэ тэгээ яс вэ? Гэхдээ өсвөртөө их мах гэдэг юм алаа. Яслаа. Энэ сална байгаа. Үнэрттэй. Энэ үнэрттэй. Ингээд. Тэгээ бүр хятадын мэдсээр дасчих шиг нөө. Халуун ногоотой хятад амтлагчтай зайцсан. 10-аас 4. Энэ коланы амттай жийл ах шиг байна. Эзэн чихэр дундаас коланы амттай аймар дуртай. Кола сэнэж байна. Дэлгүүр цайгдаас арай юм зөөлхөн байна. 10-аас 10. 7 8. 7 8 таг байдгаараа л байна. За тэгээд 10-аас 7 7-оор юм чинь 7 нөлөө. Колотой желиний ус үзэм дээр байна. Ус үзэмний хэлбэртэй юм байна. Ус үзэм амтагдаж байна. Хурдан зажлагддаг зүйл юм байна. Яа, би энийг бас өчигдөр харчаад аймар идэж үзэхийг хүссэн юм. Зөөлөн жош юу вэ? Энэ шиг зөөлөн байна. Амт дажгүй. Хятад амтанд дасцан байна нэрээ тоглоомж. Би ийм хятад амттан иддэг бичлэг хийлээ та нарын хятад амт авч иддэг гэсэн уриалга биш шүү дээ та. Угийн зөөлхөн юм байна өө. За ийм My Little Pony-гийн ийм желе шиг юм байна. Ямар хөөрхөн амархан задардаг. Twilight болохоор яг шар тийм зөөлөн цэлэгнүүрээс тийм цэлэгнүүрийг бодвол бас зөөлөн тийм йогурт шиг амтагдлаа. Pinkie Pie байна. Энэ ямар ч амтгүй бас йогурт шиг ер нь амттай. За. Энэ амттай Twilight заа. Тэгээд арай сул амттай Pinkie Pie. Тэгээ ямар ч амтгүй Rainbow Dash байла. My Little Pony-гийн 3-таа би 10-аас 6 өглөө. Ямар ч онцгийн амтгүй ч гэсэн My Little Pony болохоор 6 өглөө. My Little Pony-г чи 6 л байдаг шүү дээ. Та нар хүсэх юм бол би 5 билүү ер нь 6 сарын дотор TOPIC 4 авсан. Тэгээд тэр талаар бас солонгос хэл сурах талаар асуух, TOPIC шалгалтын талаар асуух юм байх юм бол коммент хэсэгт бичүүлдээгээрэй. Самар байна. Дотор ийм юм байна. Манай ээж идэх дуртай самар байна. Яг зүгээр ийм peanuts гэдэг ингээд өрөөд идэв штэ. 10-аас 7. Том алсчгүй. Саяны би угаасаа залхихгүй мэн үү. Энэ пепа тооройтой шоколад байна. Энийг би бага дүүдээ өгөхөөр шийдлээ. Вау! Вау, нөгөө нэг <clears throat> энэ дундуураа хугарч сүүлд идсэн юмнууд дундаас хамгийн амттай юм байна. Гэхдээ би колатай эрзэн чихэр юм колатай чихэр иддэг байвал кола уудаг гэсэн үг биш шүү. Би кола уух нь ундаа ч ууж чаддаггүй хүн. Үнэртдэг. Кола үнэртэж. Мм. Дотроо эзэн чихэртэй гадуурхан шоколад бас биш. Гадуурхан зүгээр юм нэг шаржигнасан юм байна. 10-аас 8.5. Энэ юу вэ? За би ундаа уудаггүйг сая хэлсэн. Энэ ёстой муухай амттай байна. Энэ хугацаанд дууссан гэж ер нь магадгүй юм байна. Энэ юу вэ? За нэг ийм юм байна. Гүзэлзгэнтэй сүү шиг. Cheers. Энэ ёстой сонирхолтой савлгаатай. <clears throat> Тэгээд нэг муухай амттай биш. Хөөрхөн гоё. Ер нь гахайн сүү шиг юм байна. Би яг гахайн сүү мөн дуртай биш л дээ. Гэтэ энэ савлгаа мавлгаа энэ савлгаа нь хичээл зүтгэл энэ бол үнэтэй байсан билүү дээ. Энд би 10-аас 8 өглөө. Миний өчигдөр оройноос хойш хүлээсэн My Little Pony-гийн манай дүү энийг ер нь авсан байхгүй юу? Тэгээд надад нэг авсан юм шиг байна. Дотор нь байхгүй шүү дээ. Аа. Байсан биш. Манай дүү болохоор энэ Applejack-ийн бугуй гарч ирсэн байна. Над энэ Fluttershy айгүй тийм хөөрхөн тийм Fluttershy айгүй тийм гоё өнгөтэй харагдаад байна. Энэ Минисогоос авсан. Ямар хөөрхөн юм бэ? Oh my God. Oh wow. Ямар хөөрхөн юм бэ? 55 минут бичлэг хийсэн байна. Тэгээд энэ хэдэн минутын хугацаатай бичлэг болохыг би сайн мэдэхгүй байна. За тэгээд бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Тэгээд одоо удахгүй миний Temu-гээс захиалсан шинэ жилийн маань бэлгнүүд ирнэ. Temu-гээс захиалсан юмнууд гэдэг бичлэгтэй нэг уулзаад тэгээд солонгос хэлний TOPIK-ийн дөрөвдүгээр түвшин хэрхэн авсан талаар бичлэг үзэхийг хүсэх юм бол бас тэр талаар бичлэг хийж болно. За тэгээд өөр ямар бичлэг хийлүүлмээр санаа бол доор коммент хэсэгт бичээрэй. За тэгээд энэ бол миний Instagram аккаунт, энэ бол миний Facebook аккаунт шүү. Баярлалаа.